2000 оны эхээр бол Монголын эдийн засагт бол хүнд байдалд орсон байсан. За, дээрээсээ болохоор одоо ядуурал нэрвэгдсэн, хөгжлийн гарц нь тодорхойгүй ийм нөхцөлтэй байсан юм аа. За, тэгэхээр энэ үед бол одоо шинэ Монгол гэдэг сургууль Японы одоо боловсролыг, Японы хөгжлийг Монголд нутагшуулах, Монголын эдийн засгийн хөгжлийг цаашдаа аваад явах, олон сайхан залуучууд боловсролтой болох, мэдлэгтэй болох ийм алхам тавигдсан. Энэ бол одоо сүүлд одоо жишээлбэл одоогийн манай эдийн засгийн нөхцөлийг аваад үзэхээр манайд хамгийн урдаа барьдаг, одоо сайн хөгжиж байгаа олон компаниуд бол Японы хөрөнгө оруулалттай, Японы боловсролтой холбоотой байгаа. Тэгэхээр энд бол бас шинэ Монголын туршлага бол их чухал болсон гэж бодож байна. Монгол Япон олон хүний өгөөмөр сэтгэл хичээл зүтгэлийн дүнд 2000 онд байгуулагдсан сургуулийнхаа эхэлсэн цаг туулсан түүхийг шинэ монголчууд бид үеийн үед бахархан өчсөв. Анх 1999 оны 6 сарын сүүлчээр миний дүү Галбадрах над руу утасдаад, за, эгч минь, сургууль байгуулах боллоо. Тэгээ японочууд надад туслана гэсэн. Та сургууль байгуулах нэг газар олоотхоо гэтгсэн. Тэгээ тэр тухайгаа оройноо очиод аавдаа гэр бүлийн дүү нараа цуглуулад ингээд Галаа маань ингээд сургууль байгуулах болжээ. Одоо ингээд бүгдөөрөө идэвхийлэн ажиллах нь байх шүү гээд одоо ингэж хэлээл маргаашнаас нь эхлээд газрынхаа хөөцөлдөж гарсан. Газар маань бас сайхан одоо бүтсэн. Эргэн Жанчив гэдэг нэр дээр анх газрыг авч ирсэн. Надад нэг улаан туустай бичиг өг. За, ингээд газраа очиод аваа гээд хэлсэн. За, тэгээ 10 сарынхаа 5-нд сургуулийнхаа гуанзанд ойр дотны бүх хүмүүсээ уриад сайхан бас нэг цайллага хийсэн. Одоо телевиз, радио бүгд л ирж байсан. Тэгээ энд ирэхэд манай бэр Алтанцэцэг маань одоо маш их сэтгэл догдолж тий Тунгаа чи яана ингээ байгуулчлаа гэж юу гэж надаас асууж ирсэн. Үнэхээр тэгж асууж би тэгсэн чинь байгуулсан байж штэ. Тэгээ хоёулаа маш баярлаад тэврэлдээд бүгд л ийм сайхан сэтгэлийн юутай. Миний аав бол хамгийн эхэнд зогсоод маш сайхан дэмбэрэлтэй үг ерөөлүүд хэлж ер нь монгол хүн гэдэг дэмбэрлээр явдаг. Энэ сургуулийг бүр аав минь анхсад хамгийн сайн сургууль болно. Миний хүү бол чадна гэж хэлж байсан. Үнэхээр ч чадсан. Дүүдээ баярлалаа. Бүх багш нарт бас баярлж байгаа шүү. Баярлалаа. Сургуулийн талаарх үзэл санааг нэгэнт одоо Галбадрахаас сонсож Японы сургуулиудад ямар байдаг, бусад ахлах сургууль байсан учраас бид итгэлтэй байсан. За, гэтэл энд нэг зүйл бол дутагдaltaй байсан. Тэр үед Монголд 9 10 дугаар анги гэж хоёрхан ангиар ахлах сургууль төгсдөг байсан бол 3 жилийн ахлах сургууль байгуулна гэдэг эрх зүйн одоо тийм орчин бүрэлдээгүй байсан. Ийм ч учраас сургуулийнхаа зөвшөөрлийг авсан чинь одоо яг 3 жилийнхээр зөвшөөрье. Тэгэхдээ төр зөвшөөрье гэдэг утгаар дээд газраас олгосон. Тэгээд төр маань бол сүүлдээ бүр болсон. А төгсөгчд маань бол чанартай сайн болж эхэлсэн учраас олон хүн орж ирээд энэ тэгээд сүүлд одоо ийм үлгэр жишээ ийм сайхан сургууль өнөөдөр болж одоо 20 жил болжээ. Бусдад туслах талархах сэтгэлээс Аз жаргал үүднийг санаж өрөөд аз жаргал бэлэглэн өөрийн аз жаргалыг дархалж ёсоо. 2000 оны 10 сарын 5-нд одоо багш сурагчдын хүсэн хүлээсэн мөчөж сургууль маань нээлтээ хийж анхны хонхоо цохиж тэр мөч бол сайхан юм шиг санагдаж байна. Сургууль дотроо дөрвөн хувцас өмсөх, мэндлэх хүндлэх ёс, за өдрийн хоол иддэг, хүүхэд бүр дугуйлан секцэд хамрагддаг гээд одоо онцлог ийм зүйлүүд байсан юм аа. За, анхны хичээлийн жил дуусаад 2001 оны 7 сард би таван сурагчийн хамтаар Япон улсад зуны сургалтанд бол хамрагдаа ирсэн. За, Японд очоод маш их зүйлийг бас сурч мэдэж ирээд за энэ сайхан хөгжилтэй улс оронд олон шавь нараа сургах юмсан гэсэн хүсэл тэмүүлэл дүүрэн ирж байсан юм аа. Шинэ Монгол сургуулийн анхдагч математикийн багш Алтангэрэлийн олон мундаг шавь нарын нэг Мишель. Олон улсын математикийн олимпиадад амжилттай оролцож Монгол улсад дөрөв дэх алтан медалийг авчирсан бахархам амжилтаар сургуулийнхаа ойд бэлэг барьлаа. За, бидний боловсруулсан шинэ хөтөлбөрөөр хичээллэсэн анхны төгсөгчдөөс Японы их дээд сургуульд 8 сурагч, гадаадын бусад их дээд сургуульд 6 суралцагч элсэн орох болзол хангаж багш бид болон дүү нарынхаа хүсэл мөрөөдөл дээр одоо оч нэмсэн ийм сайхан зүйл болж байсан юм аа. За, багш бид ч гэсэн улам туршлагатсаар дараа дараагийн жилүүдэд энэ тоо маань маш олноор нэмэгдсэн байгаа. Манай гэр бүлийн хувьд бол. Манайх дөрвөн хүүхэдтэй, дөрвөн хүүхэд маань дөрвүүлээ бас шинэ Монгол сургуульд өсөж, хүмүүжиж түрүүчээсээ амьдралын гараагаа эндээс эхэлж байна. Том охиноо төгсөх жил бол бага хүү маань нэгдүгээр ангид орж тэр хичээлийн жил бол бид сургууль дээрээ бараг гэртээ байгаа юм шиг өнжсөн байгаа. Ер нь л бүхэл цаг үеийн туршид өглөө ажилдаа ороод ирэхэд бол яг гэртээ орж иж байгаа юм шиг тийм сэтгэгдэл төрдөг. Бидний хувьд бол сургууль байгуулагдсан цагаас эхлээл гэр бүлээрээ бүх залуу насаа зориулсан учраас энэ сургууль бол бидний хувьд. Хамгийн үнэ цэнтэй зүйл нь. Миний бага охин Хандмаа Шинэ Монгол сургууль дээр ирж элсэлтийн шалгалтанд орсон. Ингээ миний охин ярилцлагад тэнцээд Шинэ Монгол ахлах сургуульд суралцах өө таалган нээгдэж ингээ манайх гэр бүлээрээ Улаанбаатар хотод шилжин суурьших шийдвэр охин маань сургууль тэнцснээр гарсан байгаа. Ихэнх багш нар хөтөө орон нутгаас бас ирдэг. Шинэ төгсөлтийн багш нар их ирдэг. Тэд нарийгээ яг л өөрийн гишүүн шигээ маш дотно халуун дулаан уур амьсгалаар угтаж авдаг. Намайг одоо нүүгээд ирэхэд захирал маань гадаанаа зогссон, эрхлэгч маань түлхүүрээ барьчихсан, өрөө байр бэлдээд байж байсан ийм л сайхан хүмүүс. Тэгэхээр ер нь ингээд угтуулаад ингээд одоо ажил амьдралаа эхлүүлсэн хүмүүс бол энийгээ бас цааш нь залгамжилдаг, үргэлжлүүлдэг. Залуу багш нараа бас яг энэ дайныг байлгаж гэр бүлийн гишүүн болгоход ахмад багш нар бид нар бас аль болох чадах чинээрээ тусалдаг. Манай багш нарын нийт одоо 70 гаруй хувь нь бараг шинэ төгсөлтийн багш нар яг л их сургуулиа төгсөөл дипломоо бариад ирж байсан ийм залуучууд байдаг. Намайг анх ирэхэд нэг 27 8 багштай байсан бол өнөөдөр одоо 100 гаруй багштай болчихсон. Энэ залуучуудыг шинэ Монгол гэр бүлийн гишүүн болгохын тулд соёлыг эзэмшүүлэх, за цаг барихаас өгсүүлээд цагийн имийг цагт нь хийх, баг болох, бие биеэ хүндэтгэх соёл сургахад энэ багш нарын маань үүрэг орол их байдаг. Шинэ Монгол бол зөвхөн сургууль төдийгүй нэгэн том гэр бүл. Учир нь энд багш нар нь сурагчдаа ээж аав шиг нь хайрлаж, төгсөгчд нь сургууль руугаан үргэлж тэмүүлж, сурагчид нь номын ахан дүүс болж гэртээ байгаа мэт аз жаргалтай суралцдаг. Мөн энэ сургуульд ээж охин мэт багш шавь хоёр, ээж хүү багш нар, эхнэр нөхөр хосоор ажилладаг сайхан жишээ олон бий. За, олон улсын түвшинд сайн сургуулийг хэрхэн бий болгодог вэ гэдэг судалгаа хийгээд түүнд нөлөөлөх хүчин зүйлүүдийг тодорхойлжээ. Үүнд нэгдүгээрт нь тухайн сургуулийн зорилго нь тодорхой байх. Хоёрдугаарт нь сургуулийн удирдлагын манлайлал сайн байх. Гуравдугаарт нь сургуулийн хүрэх үр дүн нь хэмжигдэхүйц байх. За, энэ дүгнэлтэн дээр үндэслээд би энэ сургуулийн талаар гурван тодорхойлолт хэлье. За, нэгдүгээрт нь нэгэн зорилго дор нэгэн гэр бүлийг нэгтгэж чадсан. За, үүнд бол сургуулийн удирдлагын манлайлал маш чухал үүрэгтэй. Гэр бүлийн гишүүдийг нэгэн зүгт харуулж байж зорилгодоо хүрнэ, үр дүнд хүрнэ. Үүнийг бол энэ сургуулийн удирдлагууд маш сайн хийж чаддаг. За, гуравдугаарт нь болохоор энэ сургуулийг төгсөгчдийн сэтгэл ханамжийн үнэлгээ бол маш өндөр байдаг. А шинэ Монгол сургуулийн төгсөгчд төгсдөггүй гэдэг ийм яриа байдаг. Учир нь энэ төгсөгчд маань эргээд сургуультайгаа маш нарийн холбоотой ажиллаж дүү нартаа тусалсан ийм эргэх холбоотой ажилладаг. Энэ бол энэ сургуулийн маш үр дүнтэй ажиллаж байгааг харуулж байгаа тодорхой жишээ юм аа. Би ажиллах хугацаанд улсын химийн олимпиадын алтан медаль 3, мөнгөн медаль 2, за хүрэл медаль 3-ыг авч шавь нарын ерөнхий шалгалтын амжилт бол дундаж оноогоор 690-д хүрч бас хэд хэдэн удаа улсад эхний байруудад орж байсан. Энэ бол манай хамт олонны бид манай одоо секц нэгдлийн хамт олонны бүгдийнх нь амжилт гэж ингэж бодож байна. Туршилтын чинь үр дүн ойролцоо байх юм бол чиний туршилт бас амжилттай явж байна гэсэн үг. Хэрвээ эзлэхүү нь нэг хол зөрүүтэй байх юм бол чиний туршилт буруу яваа. Шавь нараас маань гадаадын их дээд сургуульд. сураад эргээд эх орондоо ирээд мэргэжлээрээ ажиллаж байгаа олон шавь нар байна. За үүний дотроос бол миний шавь 9 дугаар үеийн төгсөгч Энхбат маань Японд их сургуульд сураад төгсөөд одоо багштайгаа төрлөх сургуульдаа одоо ирж хамтран ажиллаж байна. За ингэснээрээ бол багш нарт одоо хөгжих, эргээд одоо шинэ онолын мэдлэгээр өөрийгөө цэнэглэх ийм боломжийг бол олгодог. Өөрөөр хэлбэл шинэ Монгол сургуулийн маань одоо бас нэг онцлог бол багаараа хамтарч ажиллах, түүнийхээ үр дүнд багш нар маань тасралтгүй хөгжиж байдаг гэдэгт бол давуу тал нь бол орж байгаа юм аа. Шинэ Монгол сургууль агуу сургууль болох зорилт тавьсан өөрөө агуу зорилго байсан гэж хэлж болно. Нүсэр бус төсвийг эрхэмлэж энгийн байх, доороос дээшээ санаачилгыг дэмжиж ажиллах, багш ажилтан нь энгийн харилцаатай, шавиа хайрладаг, сургууль нь багш нараа хайрладаг, багш нь сургуулаа хайрладаг, эзэн сэтгэлгээтэй байх гэдэг энэ чанар бол урагш нь хөтэлдэг том чанараа гэж бид харж байна. Үздэл үнэнээр явагчийг үргэлж өөдөн дэмждэг ийм шударга удирдлагын зарчим ирээдүйг агуу болгодог оо гэж бид боддог оо. Удирдлагаас багш нар ажилтнууд нь хамаардаг. Багш ажилтнаасаа хүүхдүүд нь шавь нар нь хамаардаг. Хүүхдүүд шавиасаа эцэг эх нь хамаардаг юм аа. Тэдний сэтгэлийн шинэчлэл бол тэн дээр явагдаж байдаг. Сургууль бол нийгмийн сайн сайхныг бүрдүүлэгч хамгийн гол хэсэг. Энийгээ бид ухамсарлаж буй цагт үүнийхээ төлөө тодорхой үйлдэл хийж байгаа цагт шинэ Монгол сургууль ямагт агуу байх болно. Бие болон сэтгэлийн боловсрол олгох энэ хөтөлбөрүүдийг бол танхимаар тэр болгон эзэмшүүлэх боломжгүй. Ийм учраас бид нар одоо бүр 1-ээс 12 дугаар бүх анги дээрээ амьдрах чадвар суралцах хичээл буюу танхимаас гадуурх ийм хичээлийн хөтөлбөрийг бий болгосон. За жишээ нь бага сургууль дээр бол бие том болсон хөтөлбөр, боролдой хөтөлбөр, дунд сургууль дээр хөдөлмөр сургалтын хөдөөгийн баясгалан, ахлах сургууль дээр говь хөтөлбөр, торгон хэл, намрын ажил гэсэн ийм хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаль орчин, өөрийнхөө эх орноо хайрлах сэтгэл, хөдөө орон нутаг, энэ монгол хүн болж төрсний учир утга юу юм гэдгийг бүр нарийн ойлгох ийм боломжуудыг бид нар болгож байгаа. Сургуулийг мэдээж багшгүйгээр төсөөлөшгүй. Манай сургуулийн багш нар бол Диваажингаас л ирсэн гэлтэлтэй гайхалтай багш нар байдаг. Зөвхөн энэ хичээлийг заагаад л гэртээ эртхэн харьчих юмсан, очиод зурагт үзээд амрах юмсан гэж хэзээ ч боддоггүй. Энэ хүүхэд амжилтанд хүрчээсэй, энэ хүүхэд зорилгоо олчоосэй гэж үргэлж бодож байдаг багш нар маань үнэхээр гайхалтай. Тэгээд би энэ сургуульд хичээл заалгасан багш нар болгоноосоо өөрөө янз бүрийн зүйлсийг сурч авсан. Тийм болохоор багш нартаа үнэхээр их талархлаа илэрхийлмээр байна. Тэгээд та бүхэн энэ сургуулийн хамгийн гол гэрэл гэгээ юм шүү гэдгийг хэлмээр байна. За анх сургуулаа төгсөөд ажлын гараа шинэ Монгол сургуулиас эхэлсэн. Сургууль маань за миний багшлахыг хүсэж байсан, мөрөөдөж байсан тийм сургууль байж чадсан. За тийм учраас би энэ бүх өөрийнхөө чадах, мэдэх зүйлээ энэ сургуульдаа зориулаад өсөж хөгжье, сурья. За мөн ажилдаа зүрх сэтгэлээ зориулъя гэж энэ сургуульд шийдэж сонгож орж ирсэн юм аа. За тэгээд анхны шавь нар маань энэ жил 12 дугаар анги чамайг бас амжилттай төгслөө. Үр дүн амжилт бол ганц хүнээр хэмжигддэггүй. Цаана нь бол манай сургуулийн заах аргын нэгдэл болон багийн үйл ажиллагаа, сургуулийн бүх үйл ажиллагаа энэ амжилтын үр дүнд гаргахад нөлөөлсөн шингэсэн байдаг юм аа. Шинэ Монгол сургуулийн төгсөгчдийн 40 гаруй хувь нь гадаадын нэр хүндтэй их дээд сургуулиудын тэтгэлэг шалгалтанд тэнцэж улмаар бакалавр, магистр, докторантурд тэтгэлгээр суралцж байна. 2020 оны байдлаар Шинэ Монгол сургуулийн 368 төгсөгч Япон улсад суралцах эрх авсан бөгөөд багш сурагчид нь олон улсын олимпиадаас 12, улсаас 82, дүүргээс 662 медаль хүртжээ. Элсэлтийн ерөнхий шалгалтаар улсын дунджаас тогтмол дээгүүр үнэлэгдэж 10 хичээлийн дундаж дүнгээр жигд амжилт үзүүлсэн сургуулиудыг сүүлийн 5 жил дараалан тэргүүлжээ. Тэгэхээр бол сургууль дотор байгаа нийгмийн ажилтнууд бол зүгээр нэг гүйцэтгэгч биш, сургуулийн бодлого боловсруулагч, удирдагч бас байж чаддаг. Бүх багш нар маань сургууль зүгээр бас нэг юм багш гэдэг юм биш. Энд байгаа жижүүрэн үйлчлэгч нь манай чинь одоо тий гал тогооны ажилтнууд байна, багш, нийгмийн ажилтнууд бүгдээрээ өрхийн гишүүд, нэг гэр бүлийн гишүүд гэдэг үүднээсээ яаж бид нар цаашдаа үр хүүхдээ зөв сайн өсгөн хүмүүжүүлэх вэ, ямар алдааг нь хаана гаргаж засах вэ гэдэг бүгд бодлогод оролцдог удирдагч гэж бид нар боддог оо. Боловсролтой хүн гэдэг бол олон талын мэдлэг чадвартай. За, хөгжмийн нарийн мэдрэмжтэй, дуу дуулждаг, хөгжим тоглождог хүнийг бол би нэлээн боловсрсон төгс төгөлдөр хүн гэж хардаг. За, тийм учраас Шинэ Монгол сургууль хүүхдийн хөгжмийн боловсролд маш их анхаарч ажилладаг. За, сургууль маань багш нараа хөгжүүлэхийн тулд багш нарыг Япон улсад мэргэжил дээшлүүлдэг. Миний хувьд бас 2012 онд Японд мэргэжил дээшлүүлж ирээд тэндхийн сургачуудыг судлаад бас өөрийн гэсэн хүүхдэд сонирхолтой Монгол сургачийг гаргасан. За, энэ сургач маань бол одоо хэрэгжээд дөрөв дэх жилдээ явж байна. За, бид ажиллахдаа заах аргын нэгдэл буюу урлагийн багш нар маань хамтарч ажилладаг. За, нэг уран бүтээл хийе гэж бодоход бүжгийн багш маань бүжгийн, дууны багш маань дууг нь хариуцаад авах жишээтэй. За, зураг технологийн багш нар тайзаа засах. За, хөгжмийн багш нар хөгжмүүдээ тус тусдаа бэлдэж байгаад. За, ингээд төгсгөлд нь бол нэгэн сайхан уран бүтээл гарч ирдэг. За, хүүхдүүд бол тухайн уран бүтээлийн дараа маш сэтгэл хангалуун байна. За, бид ч гэсэн энэ уран бүтээлдээ маш олон хүүхдийг хамруулахыг хичээж ажилладаг. Үнэхээр монголчууд дэлхийд өндөгдөг гэж бодож байгаа бол нэгдүгээрт боловсролтой, хоёрдугаарт бие бялдрын өндөр хөгжилтэй, оюун сэтгэхүйн өндөр чадвартай байх ёстой. Энэ ч утгаараа шинэ Монгол сургуулинд маань хүүхдүүдийнхээ бие бялдрын хөгжилд болон одоо спортоор хичээллэх тэр боломжийг бүрдүүлж өгөх тал дээр маш сайн одоо анхаарч ажилладаг. Нэг секц нэг дугуйлан гэдэг бодлогоор бид нар ажиллаж дүүрэг болон хот улсын тэмцээнээс маш их амжилт гаргасан. Одоо тэр ч утгаараа бас 3-3 улсын шигшээ манай 17 дугаарын Пэрэнлээ Жамс маань сая 18 насны дэлхийн аваргад Монгол улсын шигшээ багийн тамирчин болж орж амжилттай тоглосон. Тэгээ Монгол хүн эх хэлээ сайн эзэмших ёстой, ёс заншил, соёл түүхээ нэлээд сайн мэдэх ёстой. За, энэ бүх соёл түүх ёс заншлаа зөвхөн өөртөө агуулад байхгүйгээр дэлхийн ертөнцөд, тийм ээ, өөртөө байгаа сайн зүйлийг, эх орондоо байгаа сайн зүйлийг дэлхийн ертөнцтэй хуваалцах. Дэлхийн ертөнцөд байгаа үнэхээр одоо өргөн дэлгэр мэдлэг, мэдээлэл, мэдлэгийг эргэж эх орондоо авчрах энэ зорилгоо хэрэгжүүлэхэд нь англи хэл яахын аргагүй туслах юм аа. Хөтөлбөрийн хувьд цөм хөтөлбөр дээрээ суурилсан баяжилт маш сайтай. Ахлах ангийн сурагчид маань IELTS, TOEFL, SAT шалгалтуудад амжилттай оролцож олон улсын их дээд сургуулиудын тэтгэлэгт хөтөлбөрт амжилттай тэнцэж суралцах сурагчдын маань тоо жилээс жилд өссөөр байгаа нь бас бидний ажлын үр дүнг харуулж байгаа болов уу гэж бид нар дүгнэж их баяртай байдаг. Няндаг багшийн удирдсан монгол хэлний хөтөлбөр нь өөрөө их онцлогтой хөтөлбөр. Дотроо гурван хэсэгтэй. Нэгдүгээрх нь болохоор сурагчдад сурах арга барил олгох. Хоёр дахь нь бол дадлагажин сургах, а гурав дахь нь бол амжилттай мэдээлэх гэсэн ийм гурван хэсэгтэй байдаг. Тэгээ энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх явцдаа бид нэгдүгээр ангийн хүүхдүүдийг уншиж бичүүлэх шинэ монгол аргаа санаачилсан саадгүй түргэн уншуулах арга барилд сурагчдаа чадваржуулсан. За, 5 дахь өдөр болгон хүүхдүүд маань гэртээ гэрийн ажил хийх даалгавар авдаг. Энэ хөтөлбөр нь анги тус бүртээ өөр өөр агуулгатай байдаг. Нэгдүгээр ангийн хүүхэд бол өөрөө өөртөө үйлчлэх, дадлуудыг хэвшүүлэх. За, хоёрдугаар ангид нь гэр бүлийнхэндээ туслах, гуравдугаар ангид нь бусдад туслах, дөрөв тавдугаар ангид нь мэдрэмжээ хөгжүүлэх гэсэн ийм дасгал даалгавруудыг авч энэний явцад хүүхдүүд маань ажил хөдөлмөрт танилцах, өөрийгөө амьдралд бэлтгэх анхны суурь чадваруудыг авдаг байгаа. Эрдмийн хүрээлэнгийн хувьд Өдгөн хаан уул дахь салбар сургууль, за мөн хоёр салбар цэцэрлэг, инженерүүдийг бэлддэг технологийн коллеж болон технологийн дээд сургууль гэх мэт нийт 8 эгч дүүстэй болжээ. Эрдмийн хүрээлэнгийн хувьд 10 төгсөгчтэйгөө тодорхой хэмжээнд менежментийн багт болон тодорхой мэргэжлийн ур чадвар шаардсан ажлууд дээр хамтран ажиллаад байна. Төгсөгчдтэйгээ хамтран ажиллахын давуу талууд маш их байдаг. За, бидний хувьд бол шинэ Монгол соёл нэгтэй учраас эхнээсээ бид төгсөгчдөө сургах шаардлагагүй. За мөн зөв хандлага төлөвшил хүмүүжилтэй учраас маш олон ажлуудыг яг нэг үзэл санаан доор нэг баг болж сэтгэл нэгтэйгээр хийж амжуулж чаддаг. За, яагаад сургуульдаа эргэж ирсэн бэ гэхээр би өөрөө ингээд яг сургуулийнхаа одоо ачаар тий тэтгэлэг аваад ингээд одоо гадаадад сурах мөрөөдлөө биелүүлж байсан болохоор яг өөртэйгөө адилхан олон олон дүү нартаа олон олон боломжийг одоо олгоё гэсэн үүднээс буцаж ирээд ажиллаж байгаа. За, карьер хөгжлийн төв маань сурагчдад мэргэжил сонголтын чиг баримжаа үзүүлэх. За, яг төгсөгчд их сургуульдаа хэрхэн элсэж орох уу? За, мөн одоо тэтгэлэгтээ хэрхэн суралцах уу? Ажлын байран дээр гарах гэж байгаа төгсөгчдөдөө ажлын байрын одоо зуучлалыг бас үзүүлдэг. Одоо нийт одоо манай хамт олон одоо орж гарч байгаа хүмүүс, суралцж байгаа хүүхдүүд болон хичээл зааж байгаа багш нарын тоо маань ер нь 2000 гараад явцсан. Тэгэхэд одоо энэ их хөдөлгөөнийг, энэ их орчныг одоо цэвэр цэмцгэр байлгах, бүрэн бүтэн байлгах, хичээл сургалтын хэвийн үйл ажиллагааг хангахад одоо манай хамт олон бол өдрөөс өдөрт, сараас сард, жилээс жилд үндсэн зорилго маань яг тэр дагуудаа бол ажиллаж ирэх тийм үндсэн зарчимтай явж ирсэн. Яг эрдмийн өргөө гэдэг бол эрдмийн өргөө шиг тийм байдлаар нь бол байлгахыг хичээж ажилладаг. Тэр хүмүүсийн тэр нэг хэлж байгаа гоё эерэг хандлагууд, гоё дотно үгсүүд бол бидний сэтгэлд одоо ажилд одоо маш их дэм урам өгж одоо тэр чинээгээр одоо бид нар маань тийм байх юмсан, тийм байх юмсан гэж их хичээж ажилладаг. Өнөөдөр би маш олон хүнд талархмаар байна. Ханьдаа, аавдаа, ах дүүстээ, үр хүүхэддээ, найз нөхөддөө. Мөн миний мөрөөдлийг анх сонсож сургуулийг маань үүсгэн байгуулсан Япон ханд нөхөд, ивээнд тэтгэгчид, багш хамт олон сурагчид, төгсөгчдөдөө талархаж байна. Миний бодлоор агуу сургууль гэдэг нь төгсөгч бүр нь аз жаргал гэдгийг жинхэнэ утгаар нь ойлгож, аз жаргалтай амьдарч чаддаг, амжилтын эзэн болж чадсан тийм сургуулийг хэлнэ гэж боддог. Шинэ Монгол сургууль агуу сургуульд нэлээн төгсөөн гэж би баттай хэлж чадна. Яг одоогийн байдлаар бид төрийн өмчийн ерөнхий боловсролын 8 сургуулийг сонгоод төслөө эхлүүлээд байна. Энэ төслийн үр дүн ямар байхыг цаг хугацаа харуулах болно. Энэ бол бидний шинэ мөрөөдөл. Бид цаг хугацаа өнгөрөх тусам туулсан замаа эргэн харж, чанараа улам сайжруулж, тасралтгүй суралцсаар байх болно. Дараагийн 10 жилдээ нийгэмдээ үнэ цэнийг бүтээхийн төлөө судалгаанд суурилсан үр дүнтэй арга барилуудыг нэвтрүүлэн сурагч төвтэй суралцдаг сургууль болохыг зорж байна. Бидний хамтдаа бүтээсэн 20 жилийн түүх, баялаг туршлага, бахархан амжилтууд цаашид улам өргөжин тэлж хэдэн зууныг дамжин үргэлжлэх болтугай. Энэхүү шинэ монголчууд өчигдрөөс илүү өнөөдөр, өнөөдрөөс сайхан маргаашийг үнэ цэнтэйгээр бүтээхийн төлөө гар сэтгэл нийлэн амжилттай ажиллаж байна. Тэдний агууд тэмүүлсэн сэтгэл энгийн сайнд үл ханаж, агууг зорьсон зүтгэл түмэн бэрхэд үл шантарна.